Сайн байцгаана уу? 3 сая авиаслаг монголчуудаа шинэ оны барийн мэдээлэл төвшүүлээ. Намайг Цолмон хэлдэг авиаслаг монголчууд шоуны үзэгч нэгэн байна. Дараагийн оролцогч бол бид бүгдийн хайрыг татсан ирээдүйтэй циркчин Нарангар охин юм аа. Монголчууд бид эвтэй байхтай хүчтэй гэд Нарангар охин маань хэрвээ бид эвтэй байж чадвал хүмүүсийн буруутай үйл ажиллагааг зогсоож эвтэл хийхэн тэнцвэрт байдлыг хадгалж бид чаднаа гэдэг гайхамшигтай үзүүлбэрээр сонирхолж монголчууд бид эвтэй бас хүчтэй гэдгийг батлан харуулж эхшигтэн чимээ хамтлаг маань ялалт байгууллаа. 36 өрхгөрт ашиж байгаа энэ ялалтын ухаан мэт Монгол хүн бүрд баяр хөөр авчирсан тэмд хөөр хөвжл салгсан сайхан өдрүүд болж өнгөрлөө. Энэ ашиглан чимээн дээр бич мөн өөрийн нэгэн олон хөв аялалгын сэтэлцэн нэгэн чимээг өмөрлөж авьяастар монголчуудаар шинэ оны гэлэг барийг эзэглэв. Энэ бол Монгол Симба буюу оюун ухааны хаанчлал нэртэй кино юм аа. Түүний нөхцөлийн зүрийг бол хамгийн Монгол төслийн удирдагч Явсан Дуучмаан манлайж байгаа судалт нь авьяаслан монгол шоуны шүүгч Арахт Бая маань яваа гэх мэт олон төрөлттэй. Энэ нь Нарангуруу өхний санааг тодтогоо цогцохгүй магадгүй түүний хүслийг ханган биелүүлж чадхгүйс тийм их ид шидтэй бэлэгч байж болох юм. Бүгд бүтэд толгоон дээр дэлхийг тогтооно гэдэг чинь дэлхийн ертөнцийг Монгол улстай бас тогтоолоо шүү дээ энэ шиг бас хүн дэлгүй л яг хөө. Тэгэхээр сэтгэлээсээ уулзаж бид нар те. Энэ бол миний хувьд нэр төрөө хэрэг юм аа. Бас Нарангуруу өхнөр тогтохгүй хүн төрлөختөө өнөөгийн дэлхийн байдал төвшөөрлөж үүнээс гарах авралын гарцыг Монголоос голлон үлдээгээд нэлээд дутж байгаа юм байна. А тэгвэл хүн төрлөختний нөлөөлтийн хариуд өнөөгийн монголчууд ямар хариу барих гэдгийг энэ Монгол Симба буюу оюун ухааны хаанчлал кинонд дугуулсан байгаа. Энэ ямар учиртай кино юунаас үүсээд танаас гараад ирвэ гэдгийг хэрвээ та сонирхож байгаа бол энд нэлээд урт үгээр мэдэн. Хэрвээ та энэ урт үгтэй танилцахыг хүсвэл Google хаалтаар ороод утгыг наривчлан тодруулбал Нарангуруу өхний магнай дарын өргөн өндөрт мандуулах алтан соён бүсгэнд дэлхийг аюулаас аварна гэдэг утга агуулагдаж байгааг Монголын төдийгүй дэлхийн судлаач эрдэмтэд тогтоогод байгаа юм байна. Үүний тод илрэл бол жишээ нь Нарангуруу өхөн маань алтан соён бүсгэн өндөрт мандуулж дэлхийн аюулгүй байдлаа анхаарлаа хандуулсан. Урайлга нь маш энгийн бөгөөд асар идэх юмсэн. Хүмүүсийн буруу үйл ажиллагаа байгалийн тохирлоос олж дэлхийн маань маш дас урсан тэнцвэрт байдлаа алдчих байгаа. Тэгээд үүний төлөө хүмүүс бүгдээрээ нэгдэх юм бол тэр тусмаа монголчууд эвтэй байхтай хүчтэй гэхчээр бид нар бүгдээрээ чадна. Өөрийгөө олдог шүү дээ. Яг нэг тэрийгээ чи олчих шиг л боллоо өнөөдөр тий. Өнөөгийн дэлхийн байдалд ганцхан Нарангуруу охин төвшөрлөөгөө бөмбөрцийн айц хөөрөнд ажиллаж байгаа хүн бүхэн адилхан төвшөрлөж аа бас мөн бүгдээрээ Нарангуруу охинтой яг адилхан төвшөрлөгдөөтэй ирээдүйд тэмүүлж сайн сайхан өрнө гэдэгт итгэл төсөө байна. Аа тэгвэл гэрлэгэнгээ дээрээд үд хурч болох нэг л өнцөг дэлхийн судлаач эрдэмтдийн анхаарлыг гой дэхэр татчих юм. Тэр нь юу гэвэл Настрадам шинж үнэл. Нострадамус предсказывал. Хэрвээ хүмүүс хорондоо хэвтэй байж чадвал хүмүүсийн буруутай үйл ажиллагааг зогсоож эхлэл хийхэд тэнцвэр байдлыг бид хадгалж чадна гэж Нарангуруу охин хэлж байгаа шиг хэрвээ яг олон хүмүүс бид үжил бодлоо нэгтгэж чадах юм бол 2016 оноос шилжилтээр чүдэ явагдаж 2035 он гэхэд манай гарагаар амар амгалангийн алтан зуун хэдийн төлөвшсөн байна гэдэг Нострадамус айлцсан юм байна. 1100 Нострадамус. Нэвтрүүлгийг бүрэн ихээр нь үцхийг хүсвэл манай автобусын аялал Нүүр нумын хутсаар зочлоорой. Та бидний энэ хөгжөөнтэй аяллаар утаат хотын уйтай амьдрал нуран унаж мартын Монголын гэгэн гэрэн эхлэх болтугай. Зөв өөрчлөлт. Зөв өөрчлөлт хэмээн бухимдангүй давтан хэлэх савгаа хэндүр зураг энэ өдрүүдэд тарихнаас юр холтсонгүй. Бодох тусам миний хувьд хөгжлийн тухай хамгийн энгийн хамгийн ойлгомжтой хэлсэн тодорхойлт энэ байлаа. Цорын ганц монголлог хөгжлийг бүтээх боломж бидний өмнө дүүрэн байна. Би ч гэсэн зөв өөрчлөлтийг өөрөөсөө эхлэхээр шийдлээ. Ерөөсөө тайлбарлахаар болдгоо тийм өнцгтэй ард түмний одоо нутаг, газар нутаг тэрний өрөө том бид нар гэдэг юмыг одоо бид нар хамтдаа бүтээж бахарх яал гэж. Амар байна уу? Монгол ахын дөөс минь ээ. Ард түмний унаа гэгдэх автобус хэмээх энэ нэгэн хөлгийн бүхэгт
тал талаасаа хуран чуулж, гэгэрлээс гэгэрэл зорчин аялах эрхэм хүндэд та бүхэндээ өвөгдийн өвөөс тайлулж байна. Ингээд өвөгдийн өв уран бүтээлийн нэгдлээс 2015 онд эрхлэн гаргасан арга билег цувралын томоос хүлээн авч үзнэ үү. Сая энэ 2011, 2012, 2013, 2014, 2015 онуудад юу болсон юм бэ гэхээр зэрэг ерөнхийдөө дэлхийг аварна гэдэг үзэл санаа ингэж гарч ирж байгаа юм байна гэдэг дээрээс Симбаг ажиллаж байгаагаар кино хэлдэг. А ингээд энэ өгүүлэлийн үед бол Арапике бол өөрийн ажиллаараа дамжуулж Симбаг амьд байгааг мэдээд ингээ хаавгаа газрын олоод ингээд тэр үед Симба энэ Тимон Пумбатай ингэж төрөлдөж өөрийгөө хэн болохыг октоос амарсан байдалтайгаар явж явахт нь бол сэр цэхэр хүл явцыг үүсгэж тийм ээ посатай оюун санаагаар улмаар нэвтрэлцээд ингээд би улс орондоо эргэж очих ёстой гэдэг байдлаар эргээд улс орондоо очиж соривтыг зайлуулснаар тухайн улс орн эргээд цэцгэлж өвтө нартай элбэг хангалуун болж байгаагаар энэ киноны үйл явдлаар мэддэг. А тэгвэл энэ улс төрийн үйл явдал дээр яаж болж байгаа юм бэ гэхэлэр зэрэг одоо энэ арфикийн дүр бол энэ Настартам судлаачдын яриа Эрдэнэт мэрэгдийн танилцуулга киноноос ишилж авсан байгаа. А энэ Настартамсын судалгаагаар болоод энэ 2035 он гэхэд зөвнөлөр бол манай гараг дээр амар амгалангийн алтан зуун тогтсон байна гэдэг зөвнөл байдгийн байна л да. Энд бол өнөөдрийн хөгжил дэвшил шинжлэх ухааны энэ байж байгаа бол ирээдүгөө яагаад ч гэлгээгээр харах найдваргүй болсон энэ үед бол энэ Настартамсын энэ зөвнөл дээр сэргэлгээгээр ирээдүг баримжуулж улмаар тэнд хүрэх харах зам тэнд хурч болох боломж нөхцөл юу байх вэ гэдэг дээр тэр өөрсдийн тооцоолыг танилцуулж байгаа энэ гадны эрдэмтдийн дэлхийн нэртэй судлаач эрдэмтдийн бүтээс энэ Америкийн киноноос бол энэ Настардамсын юу Арапикийн гарах хэсэгт бол энэ тооцоолол болоод Настардамсын зөвнөл орж байгаа. А Муфаса гарах хэсэгт бол батлах гишүүний яриа орж байгаа. Яагаад энэ хүнийг онцлох оруулах болсон юм бэ гэхэлэр зэрэг энэ хүн маань өөрөө энэ монголчуудын одоо ч энэ Монгол Төлөвтний 100 чухал сэдвгээл тийм хөгжил ёс зүйгээл энэ нэвтрүүлгүүдээр бол голлоор оролцоод энэ хүний цаад санаа зорилго нь болохоор зэрэг тийм энэ улс орн маань бол ийм тайлбарлахаар болдоггүй юм ачхтаа арт юм яа тийм ээ энийг бол бид нар хамтдаа тайлбарлаж энэ улсаар бахархъя гэдэг ингээд энэ бахархал дархлаа гэдэг хоёр юм дээр нь дээрэс нь энэ улс орны арт өмнгийг нэгтгэснээр эргээд хүчрэхийг болж ингээд дэлхийн жаргалтайгаар хаанчлах ийм итгэл үнэмшил байсан дээрээс энэ хүн Настардамсын зөвнөлийг яриад а мөн тэр тэнгэрийн төм төмөрмөрөн зэрэг урлаад ингээд мадрын төсөл хэмжлээ энэ үйл ажиллагааг ингээд итгэл явуулж байгаа энэ хүний тэр халуун сэтгэл зүтгэл бол бидний хязгаар сайн юмд хүрэх юм а гэдэг миний хувийн итгэл үнэмшил маань энэ киног хийхэд төлөвлөж байсан. Ингээд Муфасаг өгүүлэх хэсэгт бол батлах гишүүний яриа орж байгаа. А Симба түүний нөхдийн дүрд бол одоо энэ жагсан тэргүүтэй 10 хүн орсон байж байгаа. Эдгээр бол өнөөдрийн дэлхийн мухурдлаас бол хүндрэлтэн нэг монголчууд гарах юм а гэдэг энэ ахуй үзлэр хөдөлсөн ийм хүмүүсийн манлайд бол жавхлан дууч маны ахар горн ягаад гэвэл энэ хүн маань хамаг Монголын хүрээгээр хөдөлчихсэн хамгийн цогтой тэмцэгч хамгийн чангаар дуу хоолойгоо илэрхийлж байгаа энэ хүн. А тэгвэл энэний залгам чалаа болж одоо манай өсвөрүүийнхэн маань бүгэн ямар галтай цогтой өсөр үе тэнгийнхнаага уриалан дуудаж тийм ээ сэр сэхэрх энэ үйл явцад ямар хүчин чармаалтаагаар орж ийн үе гэдэг нь бол энэ кинон дээр бол энэ хүмүүсийн дуу хоолой уран бүтээл цогтэр галтай цогтой өсөл дийлэх байр суурийг эзэлж байгаа. А тэгээд 90 цагийн дуудлагын бол өнөөгийн мухардлыг тодорхойлч тийм ээ. Шууд үнэн мөнийг нууж халахвчлалгүйгээр үнэн мөнийг таниуж улмаар шалтгааныг тодруулж тийм ээ. Ингээд үүнээс гарах гарц харгалзгааг илэрхийлж улмаар өөрсдийн гарц харгалзгааг танилцуулж байгаа. Энэ хүмүүс маань энд бол хамгийн жинтэй байр суурийг эзлэх юм а. Ингээд энгийн арт ирдэгт бол газар нутгийн холбооны тэргүй энэ хоёр гоон яриа орж байгаа юм а. А ингээд сорив түүний нөхдийн дүрд бол ерөнхийдөө элбэг дорж тэргүй хамт чойч юмслам энэ тэргүй юу нийтлэлч баабар ерөнхий сайд сайхан бэлэг а энэ гавьжлам номлогч нямсан бүү гэдэг энэ хүмүүс яриа орж байгаа. А энэ яагаад ийм бид нар энэ атгаг муус наадны дүрд орвоо гэдэг дээр эргэлзэж байгаа бол өөртөө энэ үүнийг үзээд өөртөө яриа өрөөгөө сонсож эргэцүүлэлт дүнэлтэ хийнэ үзээ. Ингээд зөрчилтөд тал гарах юм болоод эргээд ярилцъя тийм ээ. Нэвтрүүлгийг бүрэн ихээр нь үцхийг хүсвэл манай автобусын аялал
нүүр нүмийн хуудасаар зочлоорой. Та бидний энэ хөгжөөнтэй аяллаар утаат хотын уйтай амьдрал нуран унаж, мартан Монголын гэгээн ирэн эхлэх болтугай. Заагт Монгол дархлаа давлгааны бүсгүүчүүдээс нийт Монгол орныхоо Монголын сайхан ээжүүдийгээ, сайхан охид бүсгүүчүүдийгээ, бичлээ сайхан эмээ ээж нарынхаа цайн сүнийхаа дээжийг Монголынхоо төлөө, хамаг амьтны төлөө, үр хүүхдүүдийнхаа гэр ирээдүйн төлөө цайн сүнийхаа дээжийг уриалж байгаамаа. Хамаг амьтны төсөөлт тулд бүчирхэг Монгол дахин сэргэн мандах болтугай гэдэг. Энэ бүчирхэг сэргэн мандалтыг авчрах Монгол иргэдийн маань Хэмэр Мандан Бадраасай гэж цай сүнийхаа дээжийг сар өргөөсэй гэж уриалж байгаамаа. Энэ бол энгийн хэрнээ маш агуу өв соёл юм байна. Тийм учраас энэ өв соёлоо 21-р зуунда, 22-р зуунда дахин өвлүүлээ, дахин суралцъя. Миний хувьд бол суралцж яваа хүн энэ сайхан Монгол өв соёлоо энэ зунаас мэдэрч хэллээ. COVID-19 гэгч вирус одоо бидэнд нэг талаараа бууч нөгөө талаараа өв соёлоо судлахад миний хувьд авдаг тусаа өглөө гэж бодсон. За ингээд та бүгдтэй бид нар өөрсдийнхөө зүгээс бэлдсэн. Одоо сүүнийхээ дээжийг өргөё. Та бүхэн өнөөдөр 7 болхон одондоо 15-ны тэргэл саранда Монгол төмнийхөө өмнөөс тийм ээ Монгол улс маань хамаг амьтны төсөөлтийн тулд дахин хүч хөдчин мандах болтугай. Монгол иргэдийн маань Хэмэр Мандан Бадаргээ гэж дээж өргөхийг уриалчихна. За ингээд бид бүхэн өөрсдийнхөө нарийн бэлгийг тараая. За ингээд манай бас Монгол дахлаа давлгаа дэмжиж байгаа олон бүсгүүчүүд байгаа. Энэ бүсгүүчүүдийн төлөөлөл маань та бүхэнд тарана. Ингээд энэ зур та бүхэн маань Монгол дахлаа давлгааны бид нар цомрлууд 8-9 цомрол бэлдсэн байгаа. Төвнийхээ дээжээс та бүхэндээ бас солилцуулна. Ингээд төгчрлийг ашиглаад, цагийг ашиглаад бас монголоор амьсгалахыг уриалчихна. За ингээд тараалчихъя. За ингээд сэтгэлээ бас хэлэх хүн байж болно. Тэ мэ? Бидний микрофон нээлттэй байгаа. За ингээд бидний энэ цагны турш бас монголоор амьсгалахыг хичээсэн, монгол өв соёлоосоо суралцахыг хичээсэн бидний бэлдсэн энэ сайхан нэвтрүүлгийг бас үзээрэй. Монголын армийн зэрэг бүртгэн бидний шинжээр бодохгүй. Тийм үүрхүү. Тинтэн шавхах гэжгүй. Үнчидийн мөртөө байсан гэх хөвлөлт байгаад дэвшүүлж болохоор байна. 13-р зууны амжилтын нууцыг гайхаад учрыг нь олоогүй судлаачид тэд яавч эдгэж тэжэл хөргөлдөхгүй шидэт морьтой байснаас зайлахгүй хэмээн дүгнэлт гаргасан байна. Та нарыг харсан чинь бүр хиймэр сэргэчлээ. За ахын бугуулж барьж өгөө те. Ахынхаа бугуулж барьсныг те сургаад унчих уу? Морь унах гоё юм уу? Гоё. За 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 яасан чи гоё юм дээ. Та нарт бүр атарах чинь аа. Бүр унаал тэгэд олоолаа явах гоё юм дээ шүү дээ. Тийм. Тэгэд морь унаад бидний чинь амар сайн бяртаа болж байгаа шүрмэстэй. Хотын хүүхдүүд чинь гэртээ уцаар доглоно. Тэгэл утас нь өөр шин байхгүй. Тэгэл нүдний байсгал бол бинт нь юу? Тэгэл Монгол тоглоом шагаан аадгаа мэлхий үрж тоглоно. Зүг зүг зүг. Нэг гэр ороололоос утаа гарч ингээл шахмал түлшээр гисэн. Шахмал түлшээс нь болж хэд хэдэн амиа алдсан. Яг тийм аимшигтэй болж байгаа тийм. Та нар бол аргал хамаалал түлэн юм зүтэй. Агла мо хумолч энэ гой өнөттэй гэж штт. Тийм штт. Монгол дархлаа. Яг үнэ Монгол дархлаа. Ёстой зүйтэй. Бид байрны хүмүүсд одоо цагаан тэгэл чиглэг гэл хүмүүс ярьдаг. Цагаан байх өөр ашигтай гэл тэр нь одоо өөрийг нь хордуулж байгаа гэсэн. Дархлаа ч яахгүй сув сул бий те. Тэгэл хэдий тарган байлаа ч гэсэн сул. За ингээд бид хэд маань Монгол дахлаа давлгаагаа яг Монгол ахмад соёлоосоо одоо ингэж өгнөж байгаа. Бидэнд нэг зүйлийг хэлэхгүйгээр өнгөрч болохгүй. Монгол дахлаа энийхэн бидэнтэй ханагар сайхан бөхчүүд маань таарсан. Жотог шуудгаа өмсөд
зүлэг талдаан барилдах бөхчүүдэн хараад маш их бэлгшээн очсон бидэн бөхчүүд маань харин нэлээдгүй хүндрэл бэрхшээл доочин зурган дарах боломжгүйгээ учралсан юм. Учир юувэ гэвэл тэд маань банкны зээлтэй бас ямар нэгэн байгууллагад ажилладаг тул хэл ам хэрэг төвөгт орооцолтохоос сэргийлж манай Монгол дархлаа энийг дэмжих боломжгүйгээ учралсан юм. Монгол ахуй соёл Монголын хувь зээ тэдэнд тэмч чухал бус харин ажлын байр сарын цалин нь амин чухал юм байхаа. Гэвч хүчтэй чадалтай бүлтэй тэнхээтэй тэдгээр сайхан хангар арчуудад нь цалин олгогч эдэд нь хэн билээ. Муу арга муухай санаагаар Монголын баялагт эзэн суусан харийн дон шуучид ихэнхтэй хятад голдуу хүн сүгнүүдэл ажил олгогч нэрээр Чингисхэн Монголыг дарангуулж энэ төвшөнд хүртэл дараа туулсан нь гаш өмнө. Ханас цадахыг мэддэггүй харийн дан шүүштийн мэдэлд Монгол эрчүүд зарагдаж тэр тусмаа хангар сайхан бөхчүүд маань хүн чанаргүй тэдгээр хүн сүгнүүдийн харсны айсаар хөдлөн гэдэг хамгийн ичгэвтэр арга босов. Тиймээс Монгол бүхийн босоо зая. Монгол эрийн босоо хэмрийг дэдлээд харийн мэдлээс эр нөхрөн суллахыг хамаг Монголын төлөө эрлэх тэднийг илгээхийг манай Монгол дархлаа иймийнхэн нэг ээжүүд эмэгтэйчүүдээс үсэн урайлж бүгэн хүлээн авна. Монгол дархлаа гэд 3-4 хоног та идтэйгээ цогтой явж хахад бас олон олж хараагүй өнцгүүдээс бас юмыг олж харж үнэхээр байгалийнхаа сайхныг дээрэс нь монголчууд бид нар ялангуяа Бецад Грецас гэдэг нь ерөөсөө амны онцлог болсон үг гэдэг нь шүү дээ. Тэрний утгыг нь бүрэн сайн мэддэггүй ээ гэдгийг бас анзаарсан. Тэгээ шинээр бүр саргагаар өөр өнцгөөс. Тэгээ яаж анзаарсан бэ гэхээр хотод бид нар ерөөсөө өглөө гараад орой ирээл тэ ажил гэр гэж ерөөсөө гэрийн эзэн ноён нуруу болсон тэр эцэг хүнэ эсвэл тэр гэрт байгаа ядаж даавн байхгүй ч юм уу ганцхан хүүтэй айл байсан ч ядаж тэр гэрт байгаа хүүгээ эр хүн гэдэг тэ талаас нь өндөрт залж явах ёстой байна. Эр хүний ноён нуруу гэдгийг тэр гэрт ерөөсөө баян ингээ дотроо бодож хүндэтгэж явах хэрэгтэй байна гэдгийг маш их анзаарсан. Тэгэхээр Монгол хэр хүнийг нэг тийм хавчигдмал нэг юм нэг гурван хүний төлөө нэг ханийн төлөө зүтгүүлэх гэдэг байдг нь бол бас бодох ёстой асуудал. Тэ бүр илүү давж миний нөхөр дэлхийн энтэй жанжин миний нөхөр дэлхийг тохиолуулагч гэж ингэж өндөр өргөжиж тэр хүн чинь дэлхийг тохиолуулах юм а биш гэд ямар ч байсан улсаа тохиолуулах тийм хэмжээнд боломжгүйг сэтг зор хүс боломжтой дээдээс гарт хүрнэ гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр боломжгүй хэдийгээр одоо миний нөхөр дэлхийн энтэй одоо дэлхийг тохиолуулах хүн гэж бодохгүй ч гэсэн банк тэгж хэл миний хань одоо ингээд заавал миний төлөө ингээд зүтгээд байх чамд арчин сүнсий чинь бэлдсэн тэг тэнгэрийн зарлаг мөнгө тэнгэрийн зарлаг байгаа тэрийгээ миний нөхөр бас бодсан тэр лүгэ зүтг тэдэнтэйгээ одоо тийм хүмүүсээ олж нийл одоо Монгол маань болохоо билчлөө гэтэл Монгол болохоо билээд байхгүй болох юм бол хүн төрлөختөн байхгүй бол хүн төрлөختөн байхгүй болох юм бол энэ оршихуйч өөрөө байхгүй бол монголчууд чинь бол маш өндөр үүрэгтэйгээр энэ газар нутгт дээр амьдарч байгаа. Үсгүй таны халамжид хань Монгол эр хүн бол мөхлийн өмнө тэвдсэн дэлхийг өнөө цагт аврахаар мөнхийн сүнс нь тэнгэрт бэлтгэгдсэн дэлхийн энтэй жанжид гэнэ. Тэгэхэр бүсгүй та их дэлхийн аврах эрхэм дээд үйлэнд нь тэнгэрлэг тэднийг илгээв. Сайлын үнэ гэгдэх орд газрууд маань амар цаягаан үзэж. Орд газруудаан ухаж харид боочлогдох таны эр нөхөрч боолчлоос чөлөөлөгдөн амар жаргалыг олох болно. Ингэж оюу толгойг Монголын төр тайван өрхөж,
оюунтай толгоогоо Монголын ард түмэн уудлан нэрж орчлонд инхийг тогтоно. Ингэж эрсэн эрлэж, үрсэн аврах ухаан далайд бүсгүй таун бож, хосгүй цэнгэлийг эдлэх болно. Ингээд хосгүй ухаанд Монгол хатдын үргэлжлэл, Монголын сайхан ээжүүдэн уламжлалтай хуйдан уриалан дуудаж, урдын сайхан хүчрхэг оршихуй, Монголын их амрамглан хурайлан хурайлан дуу хуурын өдгий манай нутгийн хурай дуугаар нэвтрүүлгэн жаргая. Ажнай хүлгийн төвргөө минь хурай, хурай. Атур талын цэцгэс минь хурай, хурай. Арнзуд луллаан түүдэг гал минь хурай, хурай. Алтан цацрахт нарг минь хурай, хурай. Ноги сахгүй суулас минь хурай, хурай. Нуудан дөлгөлх мөрн минь хурай, хурай. Өвлөг соёл минь хурай, хурай. Ном дэлхий хөвч байдаг хурай, хурай. Тавдан Шурхан хай тортын дуу минь хурай, хурай. Асар тэнүү Монгол минь хурай, хурай. Хааны тэнгэр дээдс минь хурай, хурай. Готмын ариун готмот минь хурай, хурай. Сүнслэн өвлөх соёл минь хурай, хурай. Уурм дэлхий урам байгаад хурай. Абсолютно.